За, сайн байцгаана уу? Би та нарт өнөөдөр их гоё Roblox хувцас одоо зааж өгөх болно. Тэр хувцас одоо тэр тоглоом дотор байдаг, аймар амархан. Өөр код бичээд авчдаг. Одоо тоглоомын нэр нь энэ байна. Mansion of Wonder гээд энэ тоглоом байгаа. Яг энэ тоглоом. Та энд бүр ганцад юу харагдана. Та нар шууд ийшээ орно. Тэгэхээр жоохон ингэж гацаж магадгүй. За, одоо шууд ингээд аймар гоё гоё нэг гурван item тэй хэвтэнэ. Энэ гурван item ыг авч оддог. Тэгээ тоглоомын тоглож аймар урт юм бэ дээ. Аймар урт тоглож гэж үзсэн. Ямар ч нэмэргүй юм бэ дээ. За, хоёр дахь item нэг юм сонин өөрийгөө хийгээд байдаг. Гурав дахь item ийм. Та нарт одоо кодыг бичиж үзье дээ. Миний юу ба жижигэрсэн байна. Тийм болохоор та нар бичлэгээ томруулж байгаад томруулаарай. Яг миний бичиж байгаа үгийг. Эхний биш үгүүд T H I E G S G O B O O M гэхээр ийм код орохоор XS гээд та нарт даалгавар бий болно. Тэгэхээр та нар юугаа одоо item авсан гэсэн үг. Дараагийнх нь B O A R D W A 8 K гэсэн код байгаа. Энэ кодыг хийх юм бол удаан өнгийн нэг юу авдаг. Харин өмнөх кодыг хийх юм бол ягаан өнгийн ардаа, ер нь дандаа ардаа байдаг юм авдаг. За, ингээд ер нь юм авчдаа аймар гоё харагддаг. За, одоо та нарт яаж харагддгийг үзүүлье. Юу руугаа ороод тэ? Аватар байгаа. Аа, биш байна. За, саяны авсан хоёр хоёул энэ Asset гэдэг дээр байгаа. За, зэн дээр адаг. Basic дээр адаг. Basic дээр адаг. Энэ нөгөө өмнөх яасан 8 юу цуглуулад авдаг нь байна. А нөгөө юуг одоо авсны дараа нэг маргааш нь өгдөг юм бэ дээ. Одоо би та нарт тэр хоёрыг яаж харагддгийг яг одоо харуулъя. За, нөгөө хоёр кодоор хийсэн авдаг юу чи ийм хоёр юугаа за. За, лайк ба дараарай. Баяртай..